За мэтхэн open board-ыг хэрхэн татаж суулгах ашиглах талаар үргэв. За open board C, C C гэсэн ангиар нэвтрий. За энэ бол зөвхөн компьютер дээр ашиглах боломжтой байгаа. За download open board for free гэж. За энэ дээр дарая. За энэ Windows. Заанд татаж байна 53 мегабит хэмжээтэй. За open board дээр бол ерөнхийдөө байгалийн ухааны чиглэлийн хичээлүүд, математикийн хичээлүүдийг одоо зурах, текст оруулах, тайлбарлах зэрэгээр ашиглахад тохиромжтой юм. Үнд хэлбэр үү? Програм байгаа. За тэгээд миний хийсэн жишээ видео та бас харсан баг. За уг нь бол компьютер юм давхар залгадаг pad буюу одоо юм үзгээр бичих боломжтой pad буюу tab тэ tab байж болно. Эсвэл бол компьютерийн мэдрэгчтэй дийлгэц байж болно тийм ээ. За эдгээрээр ашиглаад бол шууд гараараа бичээд ингээд зурагчтайгаа дэлгэцээ хуваалцаа шиэрлээ. Хичээлээ лайвар хамт бодтой явуулах юм бас боломж байдаг байгаа. За ингээд програм байна. Татагд дууссан байна. За энэ дээр дарыг. За ингээд суулгах үгүй гэсэн асуулт гарч ирж байна. Yes гэсэн төвчийг дараад суулгах үйл ажиллагаа маань эхэлнэ. За, ийм бичиг гарч ирж байгаа хэвээр. За, ингээд эндээс next гэдээ явъя. Next, next. За, desktop shortcut буюу дэлгэцэн дээр одоо програмын логог харуулах уу гэсэн юм. За, энэ хэсгийг чагтлаад next гэчихье. За, install гэдэг. За, програм маань сууж байна. За хамгийн гол яг уу одоо давуу тал гэх юм бол энэ үнд хэлбэргүй юм програм юм билээ. Тэгээд дээр нь бол төрөл бүрийн түлхүүдтэй аппликейшнуудтэй. За зураг оруулж ирэх боломжтой. За тэгээд хуудсанд хувааж болдог тий. Дэвтрийн хуудас шиг бэкграунд энэ тууш дэвтэр шиг болгож болно. Дөрүүлж хунтаа дэвтэр шиг болгож болно. Ингээд ашиглаад явах нь бол эн боломжтой очих бас юм өөрхөн давуу талтай юм гэж бас хараад байгаа. За ингээд сууч дуусч ийн үндсэндээ баг. За энэ хэсэг дээр жоох удаадсан баха. Installing CRT гэдэг. За энэ хооронд би таад бас юм харуулъя гэж бодож байна. Дэлгэцний хэсэг дээр ямар зурагтай байгаа мэй гэдгийг харуулъя. За ингээд суугаад дууссан байна. Launch open board гэдэг. За finish гэдээ дуусчихъя. За дэлгэцэн дээр чинь бол open board гэсэн тийм. Бичиг гарч байгаа. За дахиад дэлгэцээ ширлээд харуулъя. За ингээд програмын юм нэгдэх цонх бол энэ байгаа. Нэгдэж байгаа цонх нь. За энэ хэсэгт style буюу дотлын бидний хамгийн энгийн ашигладаг хэрэгслүүд байрлаж байна. За энэ дээдлийн хэсэгт бол өнгө сонгоно.
энэ нь бол текст болон зураас гараа бичих зүйлүүд. За энд зураасны өргөн энэ баллуурын том жижигэн хэмжээ. За бэкграунд дээр бол бидний сонголтуудтай байгаа. За энэ сонголтуудаас өөртөө аль тохирохыг сонгоно гэсэн үг. За ингээд X дараад гарчихна. За pages дээр бол хуудаснууд нэмээ явах боломжтой. За энэ документ хэсгээс бол мөн одоо энэ пэйжи эдгээр документд байгааг документ байршиж байгааг харах хэрэгтэй. За уучлаарай энэ жоохон анаттай байгаа даа. За мөн шууд дэлгэцийг ингээд бас харуулж болно. Дэлгэцийг харуулж болно. Шоу десктоп гэдэг дээр дараад. За. За буцахтаа яаж буцаадлаа энэ зүйлгч. Шоу десктоп. За буцахтаа бол энэ харандаа зурган дээр орч. Буцахна шүү. Өөрөөр хэлбэл дэлгэцэн дээр юм хүнд юм заахаар бол бас яг хөө ингээд тодруулаад зураад тийм ээ. Энэ хэсэг ингээд гээд болж бас болох юм байна. За буцаад хадлагц руу шилжээ. Борд хадлагц руу. За энэ зоотлын хэсэгт. За энэ харандаагаар бичиж болно. За энэ баллуур байна. Баллуурын том жижиг хэмжээ бол дээрээ сонгогдсон тийм ээ. За энэ тодруулагч байна. Тодруулагчны өнгийг жишээлбэл тэр дээр өнгө солиод ингээд тодруулж болж байна. За баллуураа том хэмжээгээр авч гад нэг арилгах чи. За энэ бол хар сум аливаа зүйлийг идэвхжүүлэх боломжтой. За энэ гараар бол дэж дошо юм. Пан гэж ярьдаг бид нар. За энэ нэмэх хасах тэмдэгтэй одоо шилэн дээр томруулдаг шилэн дээр дарах юм бол зүүмлэн нас цаашаа. За энэ лазер поинтер буюу дэлгэцэн дээр хөвгтүүдтэй. За энэ хэсгийг анхаараараа ч гэдэг юм бол лазер поинтерийг өргө үзтгэн. За энэ бол зураас зурх зориулттай юм түүл байна. За энэ текст өвчин бид Монгол айтлахын бичих боломжтой. Энэгээр бол текстний урт өргөн нөгөө байрч байгаа хэсгийн урт өргөн өндрийг тохируулах боломжтой. Энэ эп дээр дарахаар за фонтны хэмжээг тохируулж өгнө. Тийм ээ. За ингээд голлуулж болно. Фонтны хэмжээг нэмэх хасах тэмдгээр бас зохицуулаад заавал эп дарахгүйгээр өнгийг бол эндээс бас сонгож өгөх боломжтой. Ингээд төрчүүлээд за улаан төвчнээ ингээд дараа. За ингээд икселч гэдэг юм ээ. Юуг идэвхжүүлсэн байна. За бид нар устгахаар бол ираз гэдэг бүгдийг нь устгахч болно. Зүгээр одоо ганц зураас арилгахаар бол энэ хурууны зургатаа аваад дээр нь дараад идэвхжүүлж байгаа. Дилет дарчих хэвээр. За энэ ч яг болтгүй лээ. Ангиж байгаад X дараад арилгах чи хар сум авч байгаа. За ингээд ерөнхийдөө open board маань нэг иймэрхүү. За энэ хажуудлын хэсгээр дарахаар энд дуу оруулж ирэх боломжтой. Дүр сүчлэг оруулж ирэх боломжтой. За энийг жишээлбэл иш нь оруулаад харъя. Wanna work together гэв нөө. За. Нууж ирсэнгүй юу? За. Өөрсдийнхөө бичлэгийг оруулаад энэ дээрээ тайлбарлаад хажуудалтны юмнууд бичиж явчих болно гэсэн үг. Энэ нь бас хөрхэн давадлж байгаа. За энийг мөн устгахдаа хар сум авч идэвхжүүлж байгаа X дараа тусдагчна. За энэ picture дотроос бол төрөл бүрийн зургуудыг оруулж ирэх боломжтой. За энэ жишээлбэл дэлхийн газрын зураг оруулж ярьж болж байна. За animation буюу одоо нэг ашиглахаа болцын юу байгаа? SWF буюу Flash гэж нэг юм өргөтгөлтэй файлууд байдаг гэсэн. Одоо сүүлийн үед бол энийг ерөөс ашиглахгүй. Дандаа HTML5, JavaScript юм. Одоо жижиг анимашн хийдэг програмууд гарцсан.
байгаа. За энэ миний компьютер жоохон муу учраас юу ажиллахгүй байна. Гацаад байгаа шүү байна. За ингээд устгах чи. За энэгээрс нэг оролдолт том байна шүү. За интерактив. За эндээс бас би нэг оролдмоор байна. Миний компьютер дээр гацсах байх гэж бодоод байна. За. Контраст гэдэг сэдэв юм шүү. За энийг бас болчих. За энэ дээрээс бас төрөл бүр юм сонгох боломжтой. За энэ аппликейшнуд байна. Рулер буюу шугам. Шугамны хэмжээг уртасгах болон боловсгах болно. Эргүүлж болно. За энэ шугама тавьжгаад энэ юугаа зурчиж ус болох юм байлээ. За тэгээ дараа нь шугамагч хатаж шүлөр болгочоод шугама дагуулад зурх боломжтой. Аавал тэр нэг гарны зураг гарч ирэхээр явах юм байлээ. За ингээд шугама сонгож байгаа экстра алгуулчих болно. За протрактор буюу өнцөг хэмжигч. За энэ ихтэй нэг юу тал нь энэ буруу талаас хэмждэг юм билээ сонин. Бидний хэрэглэдэг чинь дээд талаас хэмждэг үстэ. Ингээд өнцгийн хэмжээг бол бас за энэ дээр жишээл бол харъя л да. Энэ өнцгийн хэмжээг энэ дээд талаас нь хэмжих юм бол 154.6. За ийм бас байна. За x-ийг дараа дардлах чи. За гурвалжин шугам бас байна. Ингээд шугамны харагдах байдлыг бас өөрчилж болох юм байна. Мөн уртсгаж багсгаж болно. За иймэрхүү. За шугамаа хөдөлгөж бас цөөр. За ингээд нэлээ олон төрлийн калькулятор байна. Google Map байна. График оруулдаг юм байна. За энэ юу гацаах шинжтэй юм болоо явчлаа шүү. За энэ дээр жишээлбэл функцийн график бичих юм байна. График функцийн график байгуулж болох юм байна. За энэ нөхрийг алуулгано. За энэ хажуу талаас нь те хронолог цаг байна, stopwatch байна. Ийм одоо олон ийм юунууд байна аа, аппликейшн. За энэ жишээл бол одоо компас очорч тий, өнцгөр эргүүлээд гортог гэх юм уу одоо бидний хэллэгээр бол. За иймэрхүү зүйлүүдийг бас энэ дээр ашиглах юм боломжтой байна. За ийм төрөл бүрийн дүрсүүд юм оруулж ирж болж чинь. За бид нар одоо дүрс зурх гэх тийм ээ юм байх юм бол шулуунаар энэ доод талаа шулуунаар зурх юм бол цаг хугацаа алдах юм чинь бас юм бэлэн бэлэн дүрснүүдээ ашиглаад бас явж болох нь. За мөн вебэс мэдээлэл оруулж ирч юм болох тохиргоо байна. За энэ нөхрийг усарлах чи тийм ээ. За нэг иймэрхүү юм байна. За энийг бол одоо онлайн хичээл зааж байгаа үед багш нар байна ашиглах юм бас боломжтой юм байна. За энэ дээр жишээлбэл математикийн томьёо оруулахдаа яаж оруулах вэ гэдэг нэг ийм асуудал гараад байгаа. Асууд зургийн хэлбэрээр оруулах боломжтой гэж би харж байгаа. Өөрөөр хэлбэл хэдүүлээ юу вэ? За Word дээр нэг математикийн томьёо яач биччихээ. За дөрвөлээрээ Word маань ачаалж гээ. За, скринээ би түр Word руу шилжүүлээ тхи.
За жоохон нөгөө тааруу компьютер дээр олон зүйл зэрэг ачаалахар бас юм асуудал гарсан шүү. За Word руу дэлгэцэн шилж үлдээ. За энэ дээр жишээлбэл хэдүүлээ insert гэж яагаад equation гээд томьёо нөр бэлэн томьёо оруулаад үзчихё. За миний ашиглаж байгаа бол энэ 2019 шүү. За өөр зарим одоо хувилбарууд дээр болохгүй байж магадгүй. За энийг жоохон харагдцсан томруулчих тийм ээ. За ийм хэлбэрийн томьёо байла. За ямар ч хэлбэрийн томьёо байсан байж болно уу? За энэ дээр нэг копи дод авчи. Идэвхжүүлээд Ctrl C дараад копи чууд. За доод талд нь ингэчий. Баруун талын төвчөө дараад зургаар хадгалж болдог болсон. Копи хийсэн юм аа. Аа, past options of pictures-ийг сонгоё. За тэгэнгүүт энэ picture болгоод өөрөөр хэлбэл нөгөө томьёогийн маань picture болгочихоо. За энийгээ мөн копи хийж аваад одоо юу руу оруулъя? Open board руу оруулчих. За screen share-ээ дахиад би солилоо. За энэ дээрээ Ctrl V буюу past тохиргоо хийгээд өгч. За ингээд энэ дээр нөгөө бодолт мэйл юу томьёо мэйл зургийн хэлбэр оруулаад ирж байгаа. Ийм байгаа. Энийг бол томруулах, жижигрүүлэх юм боломжтой, зөөх боломжтой юм байгаа шүү. За ингээд open board-ыг ашиглаад олон сайхан контентууд бэлдээрэй. Ингээд амжилт хүсье.